Сайн байцгаана уу? Өглөө оройн мэнд. За юм шиг өглөө орой орж байна. Өнөөдөр манай найзын төрсөн өдөр. Төрсөн өдөр минь за үжээвэл тэгээд одоо би сая төрсөн өдөр мэнд гээд явуулсан хөр хэмтэй кино үзчихсэн билээ. Би сая мэдч үзэхгүй. Тэгээ цааз явсан бол уучлаарай найзаагаа гэж зүгээр гээд миний тэр найз маань бүр аймар сайхан сэтгэлтэй үжээвэл хоёр найз маань үжээвэл хайртай шүү. Хайртай шүү. Тэгээд найз нь бүх төрсөн өдөр дээр чинь бэлэг өгнө за. Надад өгөхгүй ч гэсэн яах вэ, найз нь гомдохгүй. Та хоёр маань л миний бэлэг шүү. Тэгээд та хоёр нь л надад найзалсан нь миний бэлэг гэсэн үг. Өнөөдөр 9 нас хүрж байгаа. Аймар сайхан сэтгэлтэй манай хоёр найз маань. Би одоо яачихсан бэ хөө хангах уу гэдэг бодвол. Өнөөдөр баярлаа. Эсвэг найздаа бэлэг өгөөгүй бол уучлаарай. Миний мөнгө хүрэхгүй байсан юм аа. Тэгээд аймар өнөөдөр өстө гоё байсан шүү. Тэгээд одоо найз маань кино үзэж байгаа. Тэгээд төрсөн өдрийн минь хайртай шүү. Хэзээ ч байсан ямар ч асуудал байсан Самбар найз маань үзчихээвэл ямар ч асуудал гарсан, юу ч тулгарсан одоо хоёр цуг байгаа гэдгийг санаж яваарай. Та хоёр маань миний бэлэг гэдгийг та хоёр угаасаа мэдж байгаа. Маргааш хамгийн сүүлийн өдөр аймар гунигтай байна. Яагаад гэвэл хоёр найзтайгаа би дандаа тохиолдмоор санагддаг. Миний таньдаг хүмүүс л миний амийг аварч чадсан. Манай хамаатан найзууд гэр бүлийнхэн гээл миний амийг аварч байгаа шүү дээ. Би бүр аймар баярлж байгаа. Баярлалаа та бүхэндээ. Хоёр зүслэгээ үгүй аймар гоё юм аа. Найзгаа 9 нас хүрж ийн гэхээр бүр баярлалаа. Би чи одоо 24 онд 9 нас хүрнэ шүү дээ. Найз нь бодож байсан би бэлэг чинь өгөөгүй бол уучлаарай. Угаасаа мөнгө хүрэхгүй байсан болохоор тэгээд Alpen Gold-ийн нөгөө хайсныг нь авъя гээд тэгсэн байхгүй юу. Тэгэхээр дараагийн өдөр эсвэл бүр баярын өдөр өгч магадгүй гэд. Шинэ жилээр өгч магадгүй гэд. Өө нөгөө нэг манай төрсөн өдөр нь болж байгаа найз маань өгсөн хөөрхөн гаддаг. Нөгөө өнөөдөр зүүж аваад ерөөсөө тайлж чаддаггүй. Жаахан өөрөө баярлаад байгаа байхгүй юу? Найзаагаа нас хүрч юм. Одоо маргааш тэгээд төрсөн өдөр нь гоё байсан уу ямар байсан гэж асуухаас тараад маргааш нэгээс тарч магадгүй байхгүй. Би угийн гоё бичлэг хиймээр байгаа байхгүй. Тэгсэн чинь нэгээс тарна гэд багш биднээс сүрдүүлээд байгаа байхгүй. Би гоё ингээд анги дээр бичлэг хийхгүй тэгсэн тараад гоё ингээд бичлэг хийхээр нэг цаг нь манай эгч авахгүй юу. Тэгээд өнөөдөр аймар орой ирсэн. Нэг цаг гээд ирсэн. Тийм ээ. Хаагурын бүсгийг шалгахын тулд энэ. За, уучлаарай, сайн өвөө маань намайг жоохон уучлаа. За, би та хоёрт энийг өгнө. Найзын хичээл зүтгэл. Та хоёр маань байгаагүй бол би одоо ингэ гунигтай байгаа. Баярлалаа надад найзсанд. Нэгдүгээр ангиас хойш найзаж байгаа байхгүй. Тэгээд баярлалаа. Одоо бид нар чи 3 дугаар анги хоёр хичээл найзалсан. Одоо 3 гэл болох чинь. За, баяртай. Хайртай шүү найздаа. Юу хийж байгаа юм бэ? Хол барьж байгаа юм. Аа. Тэр сүүлийн 3 хүсэн байна. Багас үед гараг болохоо. Йоо ёо. За за. Тэр бэлж шатаахгүй. Хэлээ. Миний нөө тэлмаахынхаа сатаагч байгаа ихгүй тавьчих гэж. За. Тэр одоо. Ага. Имийн сан чинь тэр тэгээд шүү дээ. Ага. Нөгөө хажуу эгч. Тий. Нөгөө нэг туяа эгч шүү дээ, нөгөө нэг юугаа эхээ тавьчих гэнэ хувцас хатаагч. Йоо, өнөөдөр гитар тоглолоо. За, одоо аваад гэсэн юм. Зөө. Дуус.